Левит 12 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мөсөд айлтан Израилийн хөвгүүдтэй ярин хэлэгтэн эмэгтэй хүн жирэмслэн хүү төрүүлэх аваас тэр нь өөрийн сарын тэмдгийн өдрүүдэд бузарцсан болдгийн адил 7 хоногийн турчид бузарцсан болно. 8 дахь өдөрт хөвгүүний хөвчний махыг хөндөх ёстой. Тэгээд тэр эмэгтэй 33 өдөр цуснаас цэвэршин цэвэрш хонгуудыг дуустал ариусгагдсан аливаа зүйлд хүрэлгүй ариун газартаж орохгүй байх ёстой. Гэвч хэрв тэрээр охин төрүүлэх аваас өөрийн сарын тэмдгийнхтэй адил 2-7 хоног гудартсан болно. Тэр 66 хоног цуснаас цэвэршин. Хүү эсвэл охины төлөө цэвэрш хонгуудыг дуусмагц тэр хурлын майхны үүдэнд шатаалт тахил зориулан нэг хургийг, нүглийн төлөөх тахилд зориулан залуу тагтаг эсвэл хүүрзгнийг тахилчид авчрах юм. Тэгээд тахилч түүнийг эзний өмнө өргөн уг эмэгтэйн төлөө эвлрүүлэхийг хийнэ. Тэр эмэгтэй цус алдалтаасаа цэвэршигдэх болоо. Энэ нь хүү эсвэл охин төрүүлэх эмэгтэйд зориулсан хууль болоо. Гэвч хэрв тэр эмэгтэйн хург олж авах чадлагүй бол 2 хүүцгэн эсвэл 2 залуу тагтаг нэгийг нь шатаалд тахилд нөгөөг нь нүглийн төлөөх тахилд зориулан авчрах бөгөөд тахилч түүний төлөө эвлрүүлэлт хийхэд эмхтэн цэвэр болно.